Эгчийнхэн зүгээс хөөрхөн дүү буюу ишигтэй зориулаад нэг том халбаг болон нэг wish ball захиалсан байгаа. За, том халбаг маань 3 бэлэгтэй байдаг. Нэг wish ball маань 5 алтлаг бөмбөг болон нэг бэлэгтэй байдаг. За, хамгийн ихэнд загварлаг цүнх гарч ирсэн. Будагны цүнх нэг ширхэг, нэг ширхэг аяга, 6 ширхэг бугуйвч, нэг том тэмдэглэлийн дэвтэр, 3 ширхэг washi, нэг ширхэг squishy, нэг ширхэг сам, за, нэг ширхэг наадаг утас тогтоогч, нэг ширхэг note sticker, нэг ширхэг үзэг, за, нэг ширхэг цүнхний осор, нэг ширхэг үс тогтоогч, хоёр ширхэг үслэг хавчаар, гурван ширхэг бугуйвч, нэг ширхэг харандаа шугамны set, нэг ширхэг наадаг стресс тайлагч, хоёр ширхэг жижиг тэмдэглэлийн дэвтэр, нэг ширхэг эмэг, нэг ширхэг наадаг emoji, 6 ширхэг стресс тайлагч, нэг ширхэг гарын саван, тойл гарч ирсэн байгаа. Хамгийн эхний wish ball-д нь бөгж гарч ирсэн. За, дараагийн wish ball нь ийм хөөрхөн эргэдэг эрвээхээтэй бугуйн цаг гарч ирсэн. Гурав дахь нь squishy дахин гарч ирсэн. За, гар дулаа цулагч болон үс тогтоогч дахин гарч ирсэн байгаа. За, бэлгэнд нь сонирхолтой үзэг гарч ирсэн. Note sticker гарч ирсэн. Хөгжилтэй маск гарч ирсэн. За, хамгийн сүүлийн бэлгэн зурагтай шархны лент гарч ирсэн байгаа. За, ингээд бүгдээрээ буян ишигтэй зориулсан бэлгийг боож дууслаа.